ингээд та нэг Жижа ТВ-ийн YouTube сувар дээр маань арах өглөөнийхөө би нэг өглөөнийхөө танилцуулга хийж байна. Өглөө болоод хоёр аягуул сулсан. Тэгээд жоохон турах гад шинэ ашигтай бэлтэй. Аа эмэгтэй чуудын ашигтай бэлтэй байх болсон байгаа. Одоо болохоор би арьс арчилгааны юм. Арьс арчилгаа хийх гэж байна. Аа бүгдийн нойлоос аваад ирсэн юм чи гэж бодсооч. Нойл угаалгын өрөөндөө амтэрсэн. За сүүлийн үед болохоор би нөгөө юунуудаа дэлгүүр дээрээ дарагдаж байгаа бүтээгдэхүүнүүдийг туршиж үзэнгээ бас өөрөө байшин тодорхойгоо хийгээд явж байгаа. Маш таалагдаж байгаа. Тэгээд энийг энэ болохоор манай нөгөө нэг юуны аппаратнууд гаргадаг жижиг жижиг хэсгээд компани. Тэгээд нөгөө сервнүүд өгдөг компани төлөв зэрэг гаргадаг. Тэрний би одоо сүүлийн үед одоо юу юм ята арсман гэж болоод байна. Тэгээд хожигний оройн удаатаж коллеги угаад өглөө асаадч нүрдээ коллеги төгсөн гэж байгаа юм. Коллеги уусан ч гэсэндээ арс аймаг гоё юу байдаг. Ийм чүк чүк. Очин л тэгээд өнгө юм гоё гинхэлтэй болж ирдэг. Тэгээд би коллегийн бас хөдөлсөн ч бас над яг тийм юм. Арси жигт цайраад цагаан өгдөг болж байна. Тэгээд бас чиглэлтэй. Заа би ингээд ямар ч юм сэрэм байхгүй юм. А өглөө нөгөө нэг орон амттай болсноос нүлээд юм 3 4 давхар болох нэ. Гэтэ өглөө босоод болохоор байна. Өөрөө бодох болохоор хүсэнтэй болохоор малын тасын хэрэг. Ай кремиг бол өдөсөө явуулахгүй. Энэ ай крем болохоор өөрийн хөдөлтэй шаардлагатай. Тэгээд хаунгуу чинь жоо хамтартай. Миний хаунгуу бол чинь. Оо жоо амтас массаж. За ингэ ай крем. За энэ болохоор юм төрчингийн би одоо биний йога хийхгүй нүүрний пейс йога ятаа нүүрний йога хийсэн. Тэгээд хоёр ангиймээр ажилладаг. Хоёр дахь гол дээдлийнхэн жижиг булчингууд дээр тавигдсан. Энэ маань ингэж гүйлгэхгүй яг булчингаа болоод тавигдсан. Тэгээд жижиг булчингууд бол нүдний орчин, цанхны орчин, тэгээд дуу. Дуунараа бид нэг чангалас чангалсуулаа дөөр арс цогмаа гэдэг. Болохоор нүд болон уруулын юм жижиг хатаа гурван төрлө чичирдэг. Тэгээд уруулын хамгийн гол нь маань өөрөө баг дулаанаар хална. Тэгээ ер нь бол бүлийн жингээр уруулна. Гэтэ энэ жоо бүлийн жинг бол бүлийн жингээр амраан массажлж байгаа хатаа болсон. Аа төгөндэй гэж авч байгаа. Тэгвэл арай тохоо юм дий. Зүгээр би зүгээр танилцуулах гэ. Тас таатай тосон. Нарийн тос болохоо хүмүүс нөгөө нэг миний болохоор ингэ. Нарийн тос айку сэрум нүрийнхаа кром ч юм уу төхөөх юм дээр амар анхаарал хандуулдаг гэдгээрээс нарийн төсөнд хүмүүс айгаа анхаарал хандуулдаг. Нарийн төс нь бол бүх хөдөлгөөс арьсыг хамгаалж байгаа гэсэн үг байхаа. Тэгээд арьс төрөлхтэй бүх хөдөлгөөс нөгөө нэг арьсыг хамгаалж байгаа гэдгийг хамгийн гол үүдсэн хамгаалагч бол зүрхний нарийн төс байна. Тийм болохоор нарийн төс нь яа гэх юм сайн чадны айку тренди тэгээд цагаан гүйдэг байх юм уу? Тэгэхээр шинэ инжилийг бүтээх хэрэгтэй тохирсон. Болж төхөө. Тэгээд бас наах бас байна. Тэг. Ой. Зайн явах гарэлс төхчих. Тэг. Гарэлс. За одоо болохоор кушн. Энэ би бол кушныг болохоор юу нь бол юу яа?
хэрэгэлдэггүй байгаа. Тэгэхээр энэ бүтэц нь их ажиллахын юм шиг байна. Аа хэрэгэлдэх юм шиг байна. Тэгэхээр энэ над маш яг л зуны удирдах болохоор энэ гүн энэ зузаан яг солонгосч айгүйх чийлэг нүүр ингээд хөлөөд. Тэгэхээр энэ зузаан крем өртөг кремэд зуны удирдах тохирдоггүй. Би бол айл 100 мхан байна. Гэхдээ миний айл хуурай. Тэгээд маань яа тэгэхээр нэг хоёр хангалттай оо ингэ дараад аль аамар гоо гэрэлтэй. Сүүлийн үед болохоор манай дэлгүүр маань ингэгээд бас бид нар хувийн ажлуудаас болоод маш их завгүй стресстэй өдрүүдийг бас өнгөрүүлв. Тэгээд за ер нь өглөөнийхөө одоо гайхамшиг мэдэрдэг тийм. Тэгээд өөрийгөө ингэж сэтгэлцэн байгаад би мах бодийн хувьд одоо өдөр болго ингээд бэлэн байх хэрэгтэй юм байна гэж үзээд ер нь өглөөний гайхамшиг хөвгддээ, гэмбүүлдээ, өөртөө бас ингэж яаж мэдрүүлвэл гоё байгаа юм гэдэг талаас ингэж бодоод тэгэхгүй. За ер нь бол бид нэг ихэд өглөө ажилдаа гарахтай яаруу сандруу тэг нэм рүү гарна гэдэг. Тэг энэ ингээд бэлтгэлгүй байгаа хүмүүс бол илүү хилцрэгдэж чадхана шүү дээ. Тэг уур завтай өдрийн өглөө. Харин бид нар бэлдэг цаг нь өглөө. Тэр өглөө эрт босоод бид нэр өөрийнхөө өглөөний гайхамшиг мэд бүтэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд бүгддээ ч гэсэн бидний өмнөгийг ингээд энэ өдөр бүхний хэм маягийг гэр бүлтэй өөрчлөж зааж өгөх гол хүн бол ер нь бол ээж хүмүүс хүн болж таарч байгаа хгүй. Тэгээ тийм болохоор блогийг өнөөдрийг өглөөний маань бичлэгийг үзсэн та нартай бэнтэн маш баярлалаа. Баяртай.